Хуцааны үзэгчтэй Орон мэнд төргийн Элис Ток Шоу тусгай дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт бүгд нарийн намын дараа жаргал сайхан оролцохоор ирдэн. Би цаг байцсан ямар ч асуудлаар өөрөө ярих билэн гэж хэлсэн юм аа. Тэгээд Орон мэнд төргийн хаврчанга улс төрчиж явж байгаа. Улс төрийн албанд оронцоо олцсонгүй Мол Эрдэнэ очиод наалдаа. Мол Эрдэнэ таныг өрчөө эсвэл та Мол Эрдэнийг өрөөд ирэх юм. Улс төрийн орон зай харин манай улсад бол ер нь бол энэ автомобиль 2 намаас ч залгачихлаа шүү дээ. Хаана марцсан намаас. Тэгвэл залгацсан. За мэдээч юм уусын их хурлын төвөд хэмжээ хязгаартай 76 гишүүдтэй. Бас их төрөнд ажиллаж гэсэн хэмжээ хязгаартай шүү дээ. Тэр бүгд нэг дор бүгд өрх юм багтахгүй. Тэгэхээр хин гарч ирсэн тэр тэгээ цаашаа үйл ажиллагаахаа хамтарч явуулах хэлбэрээр явуулсан гэж бодож байгаа шүү дээ. За мал ирдэг би тийм муу залуу одоо хин чирэггүй онгийн цаг онгийн шаар гэж ойлгохгүй боловсралтай, соёлтой, соёлтой Германд бас сургуульд төгссөн юм өндөр боловсралтай манай Мексикэд. За дээр нь янз бүрийн аюулгүй өөр дээр нь өвдөв эрэгүүгийн тэрэг янз бүрийн улс орны кохроссон үйл ажиллагаа явуулаг залуу гэж бодож байгаа шүү дээ. Тийм учраас би бодлоор хэлдэг үү их тоож байгаа. Зөвөр философич юм бол үсэл бодолтой тууштай байдаг нь хамгийн том хандлага имиж шүү дээ. Гэтэл инквайр дээр очивол гарчл бол баба гээл зүүн төв үзэл бол гол юм гэж нэ буцаж яваал шинэ хоёртойгоо нь хэлээл хайж хайж ханаа зааж яваал тань дээр хэлээл үгүй яах вэ өнөөдөр Монгол улсд бол боловсруучны бодлого бол ер нь алдагдсан аль ч намуудад бол боловсруучны бодлоготой байгаа шүү дээ үндсэндээ үндэсний юу ардын нам арц нам хоёр бол нэг хэдэн төргөөр хэдэн цаасны зоорхоогоор үн цогцолж байгаа шүү дээ одоо намдаа хамт өргсөн үнийг их хурлын гишүүн болгох хамгийн том авилгалч болгох бэлдэж байна шүү дээ 76 авилгалч мөнгө 90 сая төгрөг төлөөд сонгуульд орно гэдэг чинь дараа нь 90 сая 300 сая болгож доотлон эргүүлж авна үсттэй тэрний төлөө сонгуульд хүм оруулж шүү дээ а бид бол тэхгүй байна бид энэ боловсралтай айлтлахаар оюун зэг тэр хэсгийг татаж авъя энэ улс төрийн үйл хэрэгт оролцуулъя тэдний оюун санааг оролцуулъя гэдэг ийм асуудал тавьж байгаа за амьдрал юм чи хүнтэй таарах нийцгүй юм байдаг тэр чүтгэл насаар амьдрсэн ихээр нөхөрч хүртэл хэрэгдэж байдаг шүү дээ зүгээр жирийн үзэгдэл тэр суур юм байна шүү дээ сууруулт сайн хийсэн чадварлын судалгаа өөр юм арахад танаах нэг хөө ирэх гэдэг хөдөөдөл буянж байгаа гэдэг хүн ихний ара дотор дахтар байсан сурах чалга тэгэхээр буянж байгаагийн суур рейтинг дээр найдаж би ирсэн гэд мал рүүд надтай ярилцахдаа нэг тийм битүүдхтэй юм хэлсэн тэгэхээр би хайр нийлээд аль бодлогыг хөтөлбөрийг барьж байгаа юм таач нэг бүтээн байгуулалт ярьдаг цаадахш бол нийгмийн хамгаал ярьдаг зүүн төвийн нам шүү. Тэгэхээр юм байна л да. Ер нь санд марл гэдэг нэг алийн юмуд байдаг. Сонгол болохоор нэг тийм судалгааны дүн гаргадаг. Тэгээд тэдний зорилго бол оюуны нэр хүндийг дэш нь өрөх. Ягаад гэвэл санд марлын тэр судалгаа хийдэг билээ дээ. Субати. Субати гэдэг нөхөр оюун 28. Тэгээд оюуны нэр хүндийг өрөх юм төлөө судалгаа хийдэг. Тэгэл болов. Тийм. За ямар ч хэлсэн Монголын ард хүмүүс бол 60 сахлык хүмүүс мэднэ. Тэр хэр зэрэг сайн мэддэг юм уу мэддэг мэдхгүй зүгээр би сайн мэдэх байх гэж удаж чаана. А миний рейтинг өндөр байна уу нам байна уу би ер нь хязгаарч тэрийг судалдаггүй сонирхдаг ч хөө. Гэхдээ а сонгуулаар сонгуул гэдэг бол улс орноо яаж өгч үлдэх юм. Монголын ард түмнийг энэ 2 сая 700 мянган хүнийг яаж жаргалтай ажил хөдлөмөртэй хариуцлагатай соёлтой сайхан амьдруулах юм. Энэ л асуудлыг шийдэхэд төлөө сонгуульд орж байгаа болохоос ямар нэг хөрх хөвхний уралдаан тэмцээн явуулж байгаа биш. Тэ мэ нэг тийм хутлаа рейтинг гэхдээ хөргөн бодлого рейтинг хөргөн бодлогоос тавиад нь шүү дээ. Тэр рейтингийн дүнгээр л одоо энэ арт түмэн саналаа өгөх юм гордос арт түмний сонгуулийн өмнө арт түмний толгоог угаарах ажил хийж байгаа хөөе. Тэгээ багцаатал байдаг та. Гэхдээ хөргөн багцаатал байдгүй шүү дээ. Өнгөрсөн сонгууль бол багцаатай байсан шүү дээ. Багагүй. Таны 300 доллар 300 долларын цалинтай болгоно гэдэг явж байгаа багцаатай байсан шүү. Агаагүй. Тэр сонгуулиар бол 300 доллар би харин болон 300 доллар амлаад улсын их хурлд ороо засгийн газар гишүүн болж ороо хамгийн ихний засгийн газрын хурлаанаар одоо бид манай ерөнхий сайд ихд энэ хурлд байсан тийм ээ нэг гомбын энэ хурл одоо бүгд төр юу нэс ажиллаа гараа эхлэх байе засгийн газар тэгж яхад миний хувьд бол юуны төрөнд зам барих шээ зам хэрэгтэй л ойлгож байна гэхдээ хүмүүсээ одоо листний хэмжээгээр цалингийн өгөхгүй ард түмэн турч өглөө төрийн албан хаагчид маань үр хөвгтөд ээжэж чадахгүй гэж төрлөө Тэгм учраас одоо юуны төрөнд тэр албаагчдын цалин нэмээ. А тэрийн албаагчдын цалин нэмэхээр хөлсөөсөөгөө дагаад хувийн хвчтийн цалин гарна гэх юм.
тэгжээ ч хамгийн ихний засгийн газрын хурлаанаар бид нэр багш нэмж төр ял багшдын цалин нэмлээ шүү дээ 300 доллар. 96 энийг бол бүгд найрамдах нам энд бол гавьята. Бид нар бол энийг хийлгэсэн гэж бодож байна. 96-аад 300 2000-аад ярьсан 2004-аад сонгогдлоо. Тэгэд ингээд та одоо аж үйлдвэрийн парк гэдэг ямыг ярих эхэл байсан. Үйлдвэр байгуулж, бүтээн байгуулж ч өгч нөө. Чамаг 1200 доллар цалинтай болгоход энэ хотод нийлж хажууд нэг мебель үйлдвэр орчуулж очиж ажилландаа гэх гисээр намайг эфирт шарах гэж оролж ирэв л да. Бүтээн байгуулалт одоо хийгдэл байна. Гэтэл хийсэн санаа гэж нөгөө хүмүүс аваад хэрэгжүүлж дээ гомдол тавих гэх юм шиг. Өөрө кино үздэг ба үздэг. Өөр Монголын өрт төсөг орн нэг Чингис хааны тухай айгүй гоё кино хийсэн болохоо ноцтой жоо. Чингис хаан тэн дээр юу гэж энэ ертөнцийн байдлын дагуулж ийдтэй байд өөрийнхөө импери улсыг айгүй том болгосон чинь нөгөө байлтахул нэг асуудал юм л да. Байлтад эзэлсэн улс орны өөдөнд татсан зохион байгуулж улс орны хөгжүүлэх айгүй их цаг хугацаа хэрэгтэй юм байна. Тэгээ бодож байсан нас нь өртгөө өөрөө 60 гарчад байдаг одоо тэр бүх юм хийгээ нас нь өртгөө тэгэхээр яаж урт нас тухай гэж бодсон юм. Тэгээ нэг уртаас нэг лам амцрууд айгүй нэг дүргэн таг амцрууд асуудал. Ягд усыг байдлаар явж байх та. За Самарканда одоо би ингээд нас сахиж байна. Тэгэхээр яаж одоо нэг 200 насыг зоогдож болох вэ гэсэн тэр лам ингэж хэлсэн ба. Амчин бомбоос ч юм байна. Амчин бомбо ингэж хэлсэн. Хүн бол энэ ертөнцийн 120 насыг ганц нэг хүн насласан байх юм билээ. Гэхдээ хүн зөв хол зөв амьдрах бол хүн нэг 100 насыг наслах юм аа. А харин хүн бол 200 300 мянган насыг бол одоо л хинч наслаагүй. Тийм учраас та хийж үзсэн юм аа. Сая хуульчилж зориг болгож өөрийнхөө үр хүүхэд ард түмэндээ үлдээ. Тэрий чинь сайн гүйцэтгэж явуул таны хүссэн одоо мөрөөдчихсэн бүх юм чинь мөнгө чирж үлдэх болно гэж хэлжсэн баха. Тэрнтэй адилхан нэг нам гарч ирээд бүх юм хийхгүй чадахгүй сачин чүрхгүй. Энэ улс орны хөгжлийг бол олон намууд ард түмэн хэдэн үеэр дамжуулж хийж байж сая мөнгө ард түмэн сахад гэрнэ. Тийм биз? Сүүлийн 90 жил бол 20 жилийн энэ өнөөдрийн хөгжил мэн өнгөрсөн бидний аав ээч нар Эмжогоон Цэдэн бал тэргүүд одоо манай улс төрийн өдөртөгч нар хийж бүтээсэн тэр социализмын материал техникийн бааз дээр суурилж бид нар өнөөдрийн 20 жилийг явж байгаа шүү дээ. Тэрнээс өнөөдрийн нэг хурл сумж байгаа нөхдүүд бол хийгээгүй. За Монгол ардын хувьсгалт намын түүх хэрэг бол энэ улс төрийн хүчнүүд их булаацдаг. Монгол ардын хувьсгалт нам бол 1920 онд үүдээ хаацсан. Байхгүй. Өдөртөгч нартайгаа улс төрийн төвчд байгаа байхгүй. Мөн үнэ сурталч нь ч байхгүй болсон. Харин тэрний орн нэрийн ашигласан шинэ намууд байсан байхгүй юу? Шинэч улс төрийн нөхдүүд байсан. Одоо л тэр нэрийг булаацдаа л хэрэгтэй. Асуулт асуултаа асуултандаа хариулт түүх ярих яах вэ? Түүх бол мэдих байж. Тэгэхээр энэ та их том өргөн цар хүрээнд асуулт байдаг учраас нэг үгээр тийм ээ үгүй юу? Энэ улсыг би тийм ээ үгүй юу гэдэг дэрэв шиш. Хариулт хийцүү. Шууд асуусан дээр л хариулт хийцүү. За. Тэгээ социализмын үед бол улс орныг хөгжүүлэхдээ социализмын материал техникийн базыг барьж байгуулна гэдэг тухайн үеийн төр төсөл үүсгэж байгаа. Маш ухаалаг бодож энэ хийсэн юм. Энэ захлахаа станцыг өрсөн, эмнэлгүүд өрсөн, сургуулиуд өрсөн тийм ээ. За, төмөр зам тавьсан гэдэг ингээд ярих юм бол. За, тэрнтэй адилхан одоо энэ 20 жил, энэ 22 жил манай энэ хоёр нам ямар зоригтой явж ирлээ шүү дээ. Ярс огт зориг байхгүй. Оо, зах зээл дөрн, хонгийн үзэрт нэг гэрэл харагдаад тийм. Тэр түл яадах хэрэгтэй? Оо, нэг зах зээл гэдэг юм чинь нэг их чиддээ гар гарч ирэл өөрөө хөвчүүлждэг. Бүр үлгэр шиг юм ажиг хэллээ шүү дээ сүлдээ. За, харин энэ жилээс бас нэг аа жоохон хүн царилээд хүн төвдөө хөгжил бай би болгоно. Уу энэ чи би аль 8 10 жилийн өмнө хэлчихсэн шүү дээ. Энэ Монгол улсыг хөгжүүлэх бол Монгол хүний төлөө хөгжлийг бий болгох хэрэгтэй. Энэ ажил төржүүлэх хэрэгтэй. Хүмүүсийн ажил хөдлөлтөөр болох хэрэгтэй. Өндөр цалинтай болох хэрэгтэй. Тэгэхээр би ганцаараа бүх хөдөлгөөг барих болж байна. Улс төрчийн өргөө шүү дээ. Миний өргөө бол улс төрчийн өргөө бол бусдад боломж олгох. Улс төрөөр дамжуулж энэ улс орн ажил төржүүлэх хүмүүсийг ажил төрт болох тэр боломжийг олох нь би улс төр төвж байгаа үйлдвэр барих гэж улс төр явуул. Бадлагын арга хэрэгжүүлэх гэж. Тэр улаан байвал юм хийх. Тэгэд ажил хийх гэх бодлогыг гаргасан чинь сайдаас ч онгоч чая.